Тулаан гэдэг спорт маань хэдийчлэн тулдан хэдийчлэн сайжирч байдаг. За. Талтынхаа 15 гоё биелэлээ. Ингэж болохгүй шүү, ингэж болохгүй шүү. Болж байна. Ай яй яй. Энэ баруун дараад зогсож энэ зогсоо эвгүй шингээсэн шүү. Эй хэвгүй баруун шиж байна. Шууд баруун шижиж байна бас. Аа, тэр хараа хөлөөр хуураад гарч явж байгаа. Опа. За, Опа. Одоо гоё. Дахиад нэмээд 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 хамаагүй очихгүй шүү дээ бас. Анхааралтай. Угтууд аа хөл харж байгаараа. За, тал зөрчсөн учраас хэн дээрээ довтолгоонууд нэлээдгүй явж байна. Сүүлийн 10 секундыг хойд гар явуулж үзэх л байх даа. Харцгаая. Явсангүй. Хоёр давсан эхний үеийн байна болж байна. Нэлээ юм үзсэн одоо тэгэл. Апа! Апа! Ямар гоё юм бэ? Апа! Гоё гоё зүүн гарах гоё. Жижигтэй зохилтол том боломж. Цочихгүй сая би их ийгүү зочлоо. За, сая урд гараас их гоё зөрлөө шүү. Ажиллаж болох зай, энэ бол ажиллаж болох зай. Одоо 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 гоё, одоо гоё. Шингээсэн. Зүүн гар сонсон шүү. Бол бас Багтбаяр маань их дарамт ирнэ 2-1 болно гэсэн тийм айдас байгаа байх шүү. Зүүн гар их гоё давтсан. Анхааралтай байх хэрэгтэй байна. Баруун гар гарахгүй. Шижээ шүү баруун. За, маш хурдтай байна шүү. За, хамгаалсан. Зөөрсөн гарсан. За, их гоё зүүн талдаа зөрж толгойд өөрийн тор руу шахчихлаа. Ордон хамгаалагчаар хятад залууд унахгүй байна. Монгол хүний хар багаас ингээ ноцолдож өссөн энэ цээж барилтаа угаасаа байдаг учраас ер нь нэг хамны тулаанууд манайх ер нь. Оо гоё зүүд нь аваад зэрлээ. Энэ бол холимог тулаан хольж болно. Аа. За, хөл дээр өндөж байгаа зай гаргаж цогтох чинь зөв шүү. 20 секундын хугацаанд ажиллаад дуусгамаар байна. Гоё тохой, гоё тохиолдлоо давтаад гоё. Гээд. Аль болох өндийлгмөөргүй байна. Биеийнхээ жингээр дармаар байна. За, 15 секундын хугацаа. Эй, одоо зүгээр ингээд ажиллаад дуус. Ажиллаад дуус. Одоо нөөхөн байхгүй. Тийш холдох холдох юм байхгүй. Зөв дөө. За, энэ холбооны дүрэм бол ерөөсөө энэ шүү дээ. Дэвсэн нь. За, хазахгүй, чимхэхгүй, маажихгүй тэгээд бусд нь бол тэгээд хасахгүй бол За, дуусчээ. болоод байгаа юм даа. За, үндсэндээ ингээд монголчууд 3 тэг боллоо. 3 тэг. Тэгээд бараг дараагийн шатанд гарах нь тун сайхан тодорхой руу яваад ирж байна даа. Үнэхээр одоо манай тулаанчтай сэтгэл нэгтэй эвтэй байвал ингээд ялаад явах мага тун өндөр гэдэг л харуулсан гоё жишээ юм болж байна л да энд бол. Тулааны амжилттай болгосон довтолгоонуудын хайлайт дүрс бид. Тэгэл байх дээ. За, Шижирбаатарын Бат-Итгэлт маш сайхан ялалтыг авлаа. Мэдээж угаасаа баяртай. Тэгээд энэ өрсөлдөгч маань намайг жоохон их муухайгаар хэлсэн. Гэхдээ зүгээр албаар тэгж хэлээгүй байх тийм. Тэгээд ямар ч тач баяртай байна. Аа, Карим маань хамгийн муу өрсөлдөгч гэдэг чийсэн. Аа, манай 경기력으로 үнэхээр 진정하는군요. 상대 Харин тийм л энэ би тэгэхдээ өрсөлдөгчийн ерөөсөө судлаагүй. Мэдээж угаасаа манай баг энэ дээр бол угаасаа ялна гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгээд дараагийнхаа финалийн тоглолтод аймар сайн бэлтгэлээ хийх хэрэгтэй. Тэгээд ямар ч тач гэр бүлийнхэндээ баярлалаа. Энэ бол зүгээр та нарын ялалт тэгчтэй хайртай шүү. Байнгын спортоор ингэж хичээлэхэд нь дэмждэг. Үнэхээр баярлалаа. Түн хичээнэ.